Ухааны яамнаас сурагчдын өөрөөгөө үнэлэх сорил цэг EEC цэг MN шин систем нэвтрүүлснээ өнгөрсөн 7 хоногт танилцуулсан. За уг системд регистрийн дугаараар нэвтэрч эцэг эх сурагчид өөрсдийн мэдлэгийг үнэлэх боломжтой юм. Мөн хичээлийн хоцрогдол нөхөх даалгавруудыг холбож өгсөн гэдгээрээ тав талтай. Одоогийн байдлаар математик монгол хэлний хичээлээр өөрийгөө сорилгомжтой бөгөөд эрэх 4-р сарын 1 гэхэд бүх хичээлийг багтаахаар төлөвлөсөн байна. За олон улсын үнэлгээгээр монгол сурагчид хичээлийн хоцрогдол өндөр байна гэж гарчээ. Шинээр хэрэгжиж эхэлсэн боловсролын багц хуулиар 6 шинжлэлийн бодлого буюу боловсролын шин сэргэлтийн бодлого хэрэгжүүлэхээр салбар юм ажиллаж байна. За энэ хүрээнд үндэсний үнэлгээ тогтолцоог бэхжүүлэх шинжилгээр зарласан. За өнгөрсөн 12-р сард Монгол улс анхудаа боловсролын чанарын үнэлгээнд хамрагдаж нийт 81 орноос 48-р чигсэн байна. За олон улсын байгууллагаас явуулдаг тус үнэлгээнд 15 хүртэлх насны 7200 орчим хүүхэд хамрагджээ. За сүүлийн 3 жилд боловсролын үнэлгээний төвөөс сургууль багш сурагчдын үнэлгээг тогтмол хийсэн ч бодит амьдрал дээр багшийн тавьсан үнэлгээ сурагчийн бодит үнэлэмж зөрөх гардагт бол шин системийг нэвтрүүлэхээр шийдсэн байна. Сурагч эцэг хасрын хамгаалагч нар өөрсдөө сайн дураараа. Энэ бол ямар нэгэн тийм одоо яамнаас гэдэг юм уу үнэлгээний төвөөс зохион байгуулж байгаа одоо алвжуулсан одоо ийм юу биш төвшин тогтоох шалгалт бол биш. Энэ бол эцэг эхчүүд сурагч нар өөрсдөө яг энэ систем лүү ороод өөрийнхөө өнөөдрийн төвшнийхээ үнэлгээнүүдийг ийг одоо өөрсдөө сорилын энэ системээр дамжиж одоо төвшөнгөө тогтоох ийм том боломжуудыг ийг одоо бас бүх хүүхдүүдэд бид нэг тэгш шалгаж байгаа. За эхний байдлаар бид нар ямар ч байсан 2 хичээлээр одоо системийг бэлэн болголоо. Монгол хэл математик гэсэн 1-12 дугаар ангийн хүүхдүүдийн монгол хэл математик гэсэн энэ 2 хичээлээр өөрийн одоо ур чадваруудыг мэрэгжлийн одоо ур чадваруудыг мэдлэгийн ур чадваруудыг ийг одоо тогтоох ийм одоо юг санал болгож байгаа. Энэ дотор бол зөвхөн төвшингэн тогтоогоод орхиж байгаа биш. Яг тухайн хүүхэд яг ямар ур чадвараар ямар хичээл дээр хоцрогдол байна вэ гэдгээ өөрөө тодорхойлоод тэр хоцрогдсон хичээлүүдийн бид нар шууд нөгөө мэдлэл дээр байгаа хичээлүүд дээр холбоод өгч байгаа учраас бол энэ утгаараа их цогц. Ийм одоо зөвхөн төвшингөө тодорхойлоод орхиж байгаа хоцрогдлоо тодорхойлоод байгаа биш. Хоцрогдлоо ингэж нөхөрөө энэ хичээлийг ингэж нөхөрөө гэдэг энэ хичээлүүдийг бид нар бүрэн тавьж байгаагаараа бас нэлээд онцлогтой ийм систем болж байна гэж ойлгож байна. Хэрэв сорил EEC цэгмэн цахим хуудсанд хүүхдийн регистрийн дугаарыг оруулсан ч мэдээлэл ороогүй гэж харуул сургуулийн захиргаанд хандаж шалгуулах хүсэлт өгөх шаардлагатай байна. За 7 хоногийн хугацаанд 75,000 сурагчид өөрсдийн төвшинг тогтоосон байна. За шинэ системийг өнгөрсөн 7 хоногт аль бисоор нээж энэ хугацаанд 75,000 хүүхэд өөрсдийн төвшинг тодорхойллоо. Олон улсын үнэлгээгээр монгол хүүхдүүд хоцрогдолтой гарсан төдийгүй нийслэл хотын сурагчдаас орон нутгийнхан хоцрогдолтой байгаа нь тодорхойлсныг салбарын сайд онцоллоо. За тиймээс хоцрогдол арилгах төлөвлөгөөг 2020 нэг оноос эхлэн хэрэгжүүлснээр нааштай үр дүн гарсан гэх судалгааны дүн гарсан байна.